Баялаг бүтээгчдийн дэмжих холбооноос баялаг бүтээгч өглөө нийцээ зангиагийн уулзалтыг зохион байгууллаа. Уулзалтаар цар тахлын үед төрөөс баялаг бүтээгчдийн хэрхэн дэмжих бодлого, хууль эрх зүйн орчин сайжруулах сэдвээр санал солилцлоо. За зангиагийн уулзалтад баялаг бүтээгчдийн 40 гаруй төлөөлөл оролцсон бол зээлийн Батландаалтын сангийн захирал Алтан Чимэг болон улсын хурлын гишүүн Чин бүрэн мөнх цэцэг нар оролцлоо. Төр болон ховын хөвшлийн хоорондын хамтын ажиллагааг энэ цар тахлын үед маш нэгт ингэж хамтарч ажиллаж байгаа бид нар цар тахлыг дагуулж гарахгүй бол одоо үйлдвэрлэгчд одоо аж ахуйн нэгжүүд нь төрөө муулаад төр нь аж ахуйн нэгжүүдээ одоо торгоол дарамтлаад ингээд дотор матар гээд ингээд байж болохгүй. Яг энэ цар тахлыг үед бол бид нар эв нэгдэлтэй дээрээс нь бие биенээ бодитоор дэмжиж бидний энэ цар тахлын хямралыг дагуулж гарна. Бид ажил хийж байгаа хөдөлмөр хийж байгаа иргэдэд хайрлах. Бид дотор тэдгэрийн эрүүл мэнд бол өөрөө их чухал. Тэгжээж энэ одоо бид ажилчтай бүтээлч байлгах чухал тийм ээ. Бүрийн бодлоо дамжуулаад энэ банкуудын зээлийн хүүгийн одоо хөнгөлтийг үзүүлэх. За энэ зээлийн одоо Батландаалтын сангаар дамжуулан бас тодорхой хувийн зээлийг одоо баялаг бүтээгч нартаа илүү одоо хөнгөлтэй нөхцлөөр бас олох тал дээр бол энэ манай их хурлаас бас тодорхой бодлого явуулах нь зүйтэй гэж бол сайн харагдлаа. Зээлийн Батландаалтын сангаас зээл хүссэн үйлдвэрлэгчид санхүүгийн бичиг баримтаа бүрдүүлж чадаагүйгээс банкны шалгуурыг хангадаг өглөө. Өнөөдрийн байдлаар зээлийн Батландаалтын сангаар дамжуулан 265 үйлдвэрлэгчид 56.7 тэрбум төгрөгийн санхүүжилт хүсч зээлд хамрагдсан гэлээ. Өөрсдийнх нь бараа бүтээгдэхүүн нь бүрэн хангалттай эргэлтийн хөрөнгө нь байгаад байхад зүгээр л баг хүүтэй мөнгө гарч ирлээ. Энийг ер нь ашиглаад үзчих юмсан гэсэн бас бодолтой хүмүүс маш их орж ирсэн. А эдгээрээс бол бид бол татгалзаж хариу өгч энийг нь бол үнэхээр зээлийн хэрэгцээ шаарлах хэрэгтэй хэсэгт нь бол шилжүүлэхин тулд бол ажилласан. Баялаг бүтээгчид төрөөс олгодог бакуутын зээл авах хүсэлтэй байдаг ч хамрагдаж чаддаггүйгээ уулзалтын үеэр хэлж байлаа. Мөн сүүлийн жилүүдэд ажиллах хүчний хомслоос жижиг дунд үйлдвэрлэлүүд ажиллах хүсэлтийн залуус ховорцсныг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид ярьж байлаа. Одоо манай тулгарч байгаа асуудал бол энэ татварын асуудлууд байна. Ялангуяа нийгмийн даатгалтай холбоотой өршөөр үүсэж байгаа нь дарамт болж байна. Барьцаатай байгууллагууд ерөнхийдөө хвчлэн авлаа. Тэгээд жижиг дундууд бол бас нэлийн цөөхөн авлаа. Тэгээд томоохон жижиг дундаас дээш юм уу жижиг дундаас том компаниуд бол энэ дээр дийлэх зээл авсан харагдаж байна. Ажиллах хүчний дутмагшил их байна. Хүмүүс нөгөө ажил хийх сэтгэхгүй байгу бага байна. Энийг одоо ажиллах хүчний яаж илүү тогтоож авахгүй гэдэг талаар бас үйлдвэрлэгчдээ хамтран санал солилцлоо. Та ямар нэгэн баялаг бүтээж байгаа бол тэрийг тодорхой хэмжээг нь бид нар яагаад тэр ажилчдынхаа нийгмийн даатгал татвар ус одоо янз бүрийн юм өгөхгүй гэдэг. Бид нар бэлэн мөнгө гаргах. Тэгвэл бидний бүтээж байгаа баялаг бүтээж байгаа юмнаас тодорхой хувь 10 20% байна. Та улсад өгмөр. Ажлын байрыг шинээр бий болгох гэхээс илүүтэйгээр бид нар ажлын байрыг хадгаж өгөх тал дээр нэлээд ажиллаж байгаа. Тэрэн дээр төр энэ одоо тушаал тогтоол шийдвэрээр бид нэр төхөө тийм шийдвэрүүдийг гаргах хэрэгтэй. Тэгээ энэ онд бол бид нар пластик центртээ түүхий эдийн цуглуулж өгөх юм зорилго тавиад зүгээр бити хай гэдэг нэртэй аян ихлүүлсэн баа. Бид нар хэдэн жил технологи босуужаад нэг пар үйлдвэрлэхэд за одоо 100 айлын нэг ченж манайхаас хавдалтаж аваад 90 дээр өнгөө одоо 90 дээр үйлдвэрлээл давтургүй оруулж 100 айл дээр давтургүй зарчдаг. Яг адилхан парыг манай бүтээсэн парыг яг адилхан хийгээд давтургүй оруулж ирээд манайхаас илүү хямдхан зарлах боломжтой болох. Бидний хувьд бол асуудал байдаг ч гэсэн бас бидэнд бас өөрсдөнд нь асуудал бас нэлээд байдаг. Бизнесээ мэрэгжлийн болох хэрэгтэй, санхүүгийн сахлага баттай байх хэрэгтэй. Үндсэн хуулиа бол бидэнд маш их сайн хэрэгжүүлээд ингээд нөгөө дагаад боловсруулалт хийгээд явж байхад зөвхөн зурчлалын тухай хуулиараа бид хэдийгээ буцаагаад маш их дарамтлаж ярьдаг. Цар тахлын энэ үед төр хувийн хөвшил хамтарч ажиллах нь хүнд цаг үеийг хамтдаа давах гарц гэж баялаг бүтээгчдийг дэмжих холбооноос үзэж байна. За тиймээс баялаг бүтээгч өглөөний цай зангиагийн уулзалтыг цаашид тогтмол зохион байгуулж баялаг бүтээгчдэд тулгамдж байгаа асуудлаараа санал солилцохоор боллоо.